Арамдруугийн эрх мөндөд үзэгчдэд Монголын үндэсний олон нийтийн радио телевиз Монголын мэдээ сувг та бүхэндээ тань тайлбар хөтөлбөрийнхөө мигмар гаргийн дугаарыг студиэс шууд хүргэхэд бэлэн боллоо. Тэгэхээр дэлхийн тахин төдийгүй манай улсад иргэдийн хамгийн их анхаарлыг татаж байгаа сэдв бол шин төрлийн COVID-19 вирусын халдварын тархалттай холбоотой мэдээлэл байгаа учраас бид та бүхэндээ тань тайлбар хөтөлбөртөө энэ мэдээллийг онцолж хүргэх болно. Тэгэхээр манай улсад одоо бараг 3 сарын туршид коронавирусын халдварын тархалт бүртгэгдээгүй. За улсын онцгой комисс төдийгүй бол одоо энэ чиглэлд мэдээллийг авч за улсын онцгой комисс холбогдох шийдвэрүүдийг гаргаж иргэд бас тогтмол амны хаалтаа зөөж мэрэгжлийн байгууллагаас өгж байгаа зөвлөгөөг дагаж байсан. За гэхдээ урчин манай улсад коронавирусын анхны тохиолдол бүртгэгдсэн гэдгийг улсын онцгой комиссаас мэдээлсэн. За тодруулах юм бол 3-р сарын 2-ны өдөр Москва Улаанбаатарын чиглэлийн Аэрофлот компани онгоцоор ирсэн бүгд найрамдах фрэнс шинэ коронавирусын халдвар илэрснийг улсын онцгой комисс өнөөдөр өглөө олон нийтэд мэдээлсэн. За өнгөрсөн шөнө халдвартай судлалын үндэсний төвийнхэн тэг 2 цаг Франц улсын иргэний шинжилгээний хариу эерэг буюу COVID-19 вирусын халдвартай болохыг нь тогтоосон. За тухайн иргэнийг Дорногов аймагт тусгаарлан давтан шинжилгээ хийж эхний хариуг баталгаажуулах юм байна. За 1-р хавьталд орсон 120 гаруй хүнийг тусгаарлан шинжилгээ авч за дам хавьталд орсон 500 гаруй хүнийг олж тогтоож ажиллаж байгаа юм байна. За энэ хугацаанд Баянгол, Фиранда, Ариг Эрсран, ICC тааврт очиж үйлчлүүлсэн гал тэргээр зорчсон зэрэгэр хавьталд орсон иргэд одоо өөрсдийгөө тусгаарлан сิจгтэй шинж тэмдэг илэрх юм бол халдварт өвчин судлалын үндэсний төвд хандхыг зөвлөж байна. Ингээд уламжлал ясаар өнөөдөр эрүүл мэндийн амныхан цаг үеийн нөхцөл байдалтай холбоотой мэдээлэл өргөснийг өргөжлөлөө өргье. Батлагдсан тохиолдлуудын шинжилгээ давтан хийн. Бид одоо бас өшөө давтан хийн. За тийм учраас Монгол улсад коронавирус халдварын анхны тохиолдол гадны улс орноос зөөрлөгдөн орж ирж байгаа гэсэн. За тэгээд бид нар бол одоо энэ дээр 1-р тусгаарлалт ажиглалт гэдэг хоёр юм а хийнэ. За эхний одоо миний сая хэлсэн 80 хүн 43 хүн нийлээд 123 хүн болвол хатуу дэглэмийн тусгаарлалтын бүсэд ажиллаж байна. Ойр орхон лабораторийн шинжилгээ авна. За Улаанбаатар хотын хотод байгаа 43 хүний халдварт өвчин судлалын үндэсний төвд шөнийн 0 цагаас эхлээд тусгаарлалт эхэлсэн. Одоогоор 20 хүнийг тусгаарлаад байна. Бас хөдөө гадаа явсан ганцны хүнийг аймагт руугаа хилж бас тухайн газарт нь тусгаарлалж байна. За мөн одоо тэр кемп дээр нь байгаа 60 хүнийг бас тусгаарлана. За энэний зэрэгцээгээр амсанд явж ирсэн ойрын судлын хүмүүсийг бид бас тусгаарлана. Тэгээд халдварт өвчин судлын үндэсний төвд ойрын буюу одоо 1-р хавьтлуудыг тусгаарлана. За хавьтлын хавьтл гэж гарч ирнэ. Өөрөөр хэлбэл одоо тухайн одоо өвчтөнтэй тохиолдолтой хамт байсан хүний дараагийн одоо гэр бүлчийн гэх юм уу найз нөхөд гэдэг хавьтл. Тэгэхээр энэ одоо 240 буюу хавьдлын хавьдлыг бид нар энэ хавьдлын шинжилгээний хариу гартал гэрт нь ажиглалтад тусгаарлана. Бүх хүмүүсийг ажил сургуулиас нь чөлөөлөөд өнөөдрөөс эхлээд цагдаа хүчний байгууллагууд, салбар хоорондын байгууллагууд өглөө улсын онцгой комисс суралцаад үүрэг даалгавар аваад бид бол итэвчээд итэвтэй ажиллаж байна. Тэгэхээр ажиглалтанд байгаа хүмүүс бол одоо урьдчилсан байдлаар нэг 200-300 гаруй хүн гарч байна. Тэгэхээр бол маш дэг журамтай энэ ажиглалтанд орох хэрэгтэй. Түүнээс гадна одоо энэ нэвтрүүлгийг сонсож байгаа ард иргэдтэй хэлэхэд тухайн одоо хавьтал болсон хүмүүс бол халдвар төвшин судлын үндэсний төвд хандан хавьталтаа дахиад одоо 2-3-р хавьтал болсон хүмүүс өөрсдийгөө ажил сургуулиас чөлөөлөөд гэртээ ажиглалт хийгээд ямар нэгэн шинж тэмдэг илрүүл халдвар төвшин судлын үндэсний төвд яаралтай мэдээлэл нь бас айл ойр байгаа өрхийн эмнэлэгтэй мэдээлж байна. За энэ батлагдсан тохиолдол Франц улсаас зөвөрлөгдөн орж ирлээ. За бид сิจгтээ шинж тэмдэг эхэлсэнээс хойш бол хавдлыг тодруулах тандал судалгаа хийх ажлыг хийсэн. Ингээ Улаанбаатар хотод 43 Дорногов аймагт 80 хавдл нийт 123 хавдлыг илрүүлж тусгаарлах тандал судалгаа шинжилгээ эмчийн үйлчлэг хийх ажлыг зохион байгуулж байна. 2020 оны 3 сарын 9-нд буюу өчигдөр хөсвөтөд 7 хүнийг тусгаарлаад тандал судалгаа шинжилгээ хийж байна. Харин ажиглалтанд бол 8 хүн, зарлалын совилд 10 хүн, нийт 18 хүнийг ажиглалтанд авсан байна. Хэдийгээр өнөөдөр бид таагүй мэдээ дуулгаж байгаа ч гэсэн бидний одоо монголчууд сандрах хэрэггүй. Яагад гэвэл энэ коронавирустэй дэлхийн 100 гар орон тулж тулсан бид бас өнөөдөр тулж байгаа
боловч бид бол одоо ямар арга хэмжээ авч яаж зохион байгуулах вэ гэдгээ маш одоо тодорхой авч ажилнаа. Энэ дээр бол иргэд бол сандарч мөн одоо ажил дээр хүндрэл учруулахгүй байхыг одоо сануулж байна. Тэгээ бид нар энэ тодорхой хавтлуудаа бол хурдан ангилж өөрийнхөө одоо хүсүүтэд болон тусгай одоо тусгаарлаж авч шинжилгээ мөн эмчийн хяналтаа хийнэ. Тэгээ шинж тэмдэг илрэхгүй шинжилгээний хариу эхний ээлжинд гарсан хариуг хурдан одоо ашиглаж дараагийн ажлаадаа зохион байгуулах учраас энэ одоо ажилтай тэмцэх ажилд бол хүмүүс яаран холоос сандарч бүх одоо янз бүрийн чиглэлээр түрүүн ярьдгшгэ одоо сандарч болохгүй гэдгийг л хэлье. Зөвхөн сураг сонсоод хүмүүс чинь аюу их уцтаа ингэж байгаа нь одоо хүмүүс ажлын ачаал авж байгаа бидэрт бол бас нэмэр дарамт болж байгаа маа. Тийм учраас бид хийх ажлаа бол нэлээд сайн төлөвлөсөн зохион байгуулсан эхний хэсэг хүмүүсээ авцраад одоо тусгаарлсан багаа. За үзэгчтэй өнөөдөр өглөө бол 6 цагт улсын онцгой комисс хуралдаж шуурхай хуралдаж шийдвэрээ гаргасан. За мөн өнөөдрөөс 11 дэх хуралдаанаа одоо өдөр хийсэн байгаа. Тэгэхээр энэ хуралдаанаар бол холбогдох шийдвэрүүдийг дахин гаргасан. Тодруулах юм бол одоо энэ COVID-19 вирусын халдварын эрсдлээс өрдөчлөн сэргийлэх чиглэл тодорхой шийдвэрүүд гараад байгаа юм. Ингээд эрүүл мэндийн сайдас Саран Гэрлээ яриаг өргөжлөл өргөе. За би та бүхэнд бол бас нэг шийдвэр гарсан нэмэлт мэдээлэл өгөхөд бол шинэ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх энэ халдвар гэр бүлд тархаас хамгаалах зорилгоор за Монгол Улсын ерөнхий сайд санаачтан за 3-аас дээш тэгээс 5 насны хүүхдээ ихчүүдэд 3-р сарын 30-ны хүртэл за гэрээсээ сахимаар ажиллаа хийх за эсвэл хүүхдээ харах ийм цалинтай чөлөө олгохоос ийм шийдвэр гарсан гэдгийг та бүхэндээ мэдээлхийг хүсэж байна. Энэ хүнтэй ойрын хавтлалд байсан. За амьсгалын замын халдварт өвчний тэр дундаа халуурах, ханиалгах шинж тэмдэг гисэн илэрсэн гэсэн ийм хүн бол байхгүй байна. А тэгтээ бол одоо шинжилгээний хариу 24 цагийн дараа хэрхэн яаж гарснаас хамааран энэ гадаад улс орноос зөөвөрлөгдөн ирсэн анхны коронавирусын тохиолдол Монгол хүнд халдварлаж үгүй юу гэдэг энэ мэдээлэл ингээд тодорхой болноо. За халдвар төвчин судлын үндэсний төвийн мэрэгжлийн баг 2 машинтай эм тариа, тоног төхөөрөмж, эмч мэрэгжлэнтэй одоо үүрээр 4 цагаас бол Дорногов аймгийн Улаанбаатарх суманд кемпд очисан байгаа. За энэ Франц хүний байрлаж байгаа кемп бол их тав тухтай гэж бидэнд мэдээлэл өгсөн. Дотроо ариун цэврийн өрөөтэй халуун дулаан устдаа за түүнээс гадна шинэ коронавирусын үеийн халдварын үед нэн шаардлагатай тоног төхөөрөмж буюу за хүчил төрөгчийн одоо хангамжийг бүрдүүлсэн ийм орчинтай гэдэг ийм мэдээлэл өгсөн. За халдвартай хүмүүс маань бол 3 өдөр халуурсан. За биеийн байдлыг бол бас сайн гэж хэлэх боломжгүй. Одоо мэрэгжлийн баг газар дээр нь очоод ингээд эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлж биеийн байдал нь бол тодорхой болно гэдэг энэ мэдээллийг өгье. За тэгэхээр яг ийм одоо өндөржүүлсэн бэлэн байдлын үед олон нийтийн сүлжээгээр худал ташаа мэдээлэл тарааж одоо иргэдийн сэтгэл санааг өмөлөх юм бол за хуулийн дагуу хариуцлага тооцож торгуулийн арга хэмжээ авна гэдэг ийм мэдээлэл байгаа юм аа. За мөн өнөөдөр олон нийтийн сүлжээгээр KFC-ийн ажилт өндөр халуурсан тухай мэдээлэл гарсан. За тэгвэл эрүүл мэндийн сайд энэ мэдээллийг өгсгэж байна. KFC-ийн нэгч ажилтан халуурсан бүлээрсэн байдлаар эрүүл мэндийн байгууллагад одоогоор хандаагүй байгаа юм байна. Зарим улс аймагт Английн иргэний тусгаарлсан мэдээлэл байна. За тодруулах юм бол COVID-19-ийн халдвар авсан нь батлагдсан Франц улсын иргэнтэй нэг онгоцонд одоо зэрэгцэж сууж ирсэн Англи улсын иргэн Aero Mongolia авиакомпани онгоцоор Уус аймагт 3-р сарын 5-нд ирсэн гэдгийг тус аймгийн засаг даргаанд хамгийн газраас мэдээлжээ. За Уус аймгийн онцгой комисс шуурхай уралдаж Бүх Мөрөн сумын Ямат уулын тусгаарлагдсад байгаа Англи улсын иргэнээс шинжилгээний дээж авах баг илгээжээ. За яг одоогийн байдлаар Англи улсын иргэн болон орчуулагч тогооч
болооч хөтөч гээд 5 хүнийг тусгаарлаад байгаа юм байна. Улаангом бүх мөрөн сумын онцгой комиссоос хавтагч нарыг тодорхой болгох үйлчлүүлсэн газруудыг нь хааж ариутгал халдваргүйжүүлэлт хийх арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаа юм байна. За мөн аймгийн зорчигч тээврийн хөдөлгөөнийг түр хугацаанд зогсоосон байна. За Франц улсаас зөвөрлөгдөн ирсэн халдварыг тархахаас сэргийлж улсын онцгой комисс нийслэл аймаг сумаас гарах одоо хот хоорондын зорчигч тээвэр болон хувийн тээврийн хэрэгсэл орон нутгийн нийслэг суудлын галт тэрэгний хөдөлгөөнийг 3-р сарын 10-ны өдрийн өглөөний 7 цагаас 3-р сарын 16-ны өдрийн өглөөний 7 цаг хүртэл түр зогсоосон. За харин саяхан одоо 11-р хурлаанаараа Орос улбооны улс руу автоцамаар зорчих Монгол улсын иргэн за мөн Орос улбооны улсаас Монгол улс руу зорчих иргэний хөдөлгөөнийг бол 3-р сарын 29 хүртэл түр зогсоох шийдвэр гаргалаа. За ингээд зам тээврийн сайдын яриаг үргэлжлүүлэн үргэлжлүүлье. За сая болсон хурлаанаар шийдсэн асуудлыг танилцуулъя. Монгол улс Орос улбооны улсын хилийн автоцамын боомтуудаар Оросын холбооны улс руу зорчих Монгол улсын иргэд. Оросын холбооны улс бол зорчих Монгол улсын иргэд. Оросын холбооны улсаас Монгол улс руу зорчих гадаадын иргэн харьяалалгүй хүмүүсийн хөдөлгөөнийг 20 оны 3 сарын 11-ний өдрөөс 3 сарын 29-ний өдрийг хүртэл гэсэндээ гадаадын хүн Монгол руу орж ирэхгүй гэсэн үг, Монголын иргэн гадаа гарахгүй гэсэн үг. Дээрх хугацаанд Оросын улбааны улсаас эх орондоо ирэх хүсэл гаргасан Монгол улсын иргэд, Монгол улсаас Оросын улбааны улсаар дамжиж гарах зорчих хүсэл гаргасан гадаадын иргэн харьяалалгүй хүнийг зохион байгуулалттайгаар тусгай журмаар улсын хилээр нэвтрүүлэх. Монгол улс болон Оросын улбааны улсын төмөр замын ажилтнуудыг улсын хилээр ирээнтэй адилхан зохих журмын дагуу нэвтрүүлэх. Төмөр замын ажил бол хэвийн явж байгаа. Тэр нь юу вэ гэхээр зэрэг ачаа тээвэр, транзит тээвэр явна гэсэн үг. А зорчигч тээвэр бол явахгүй. За төмөр замтай холбоотой асуудал ярья. За олон улсын Улаанбаатар ирэхүү Улаанбаатар, Улаанбаатар Москва Улаанбаатар чиглэлд аялах галт тэрэг болон орон нутгийн бүх чиглэлийн галт тэргийг 3 сарын 28-ны өдрийг хүртэл түр зогсоолоо. Үүнтэй холбогдуулаад 2020 оны 3 сарын 10-нд Улаанбаатараас хөдлөх Улаанбаатар ирэхүү чиглэлийн Оросын төмөр замууд ховь нийлүүлсэн нийгэмлэгийн 306-р галт тэргийг буцааж гаргахаар шийдвэрлэлээ. За. Агаарын тээвэртэй холбоотой мэдээлэл хийя. За, Монгол улс болон Орос улбооны улс Бүгд найрамдах Турк улс, Бүгд найрамдах Казахстан улс хоорондын хоёр талын хуваарьт нислэгийг 2020 оны 3 сарын 13-ны өглөөний 6:30-аас 2020 оны 03 сарын 28-ны өдрийг дуустал хугацаанд төр зогсоохоор шийдвэрлэлээ. Яагаад 3 сарын 28 гэдэг байна гэхээр зэрэг өвлийн хуваарьт нислэгээс зуны хуваарьт нислэг шилждэг энэ хугацаа олон улсын хугацаа бол 3 сарын 28. Энэ хугацаагаа бид нар яг ингэж бүтээ авсан. Нэгсэндээ 16 хоног. За тэгэхээр зэрэг одоо замд явж байгаа иргэд байгаа. Одоо бид нарыг хуралдаж яхад систем дээрээ бүртгэлээ хийгээд зорчигчтой суулгах гэж байгаа. Аэрофлот бол өглөө 6:20 буур. Энэ аэрофлотын онгоц бол нисэн. Энээс хойшоо онгоц байхгүй. За энээс цаашаа одоо туркээр дамжиж ирж байгаа. За Москвагаар дамжиж ирж байгаа энэ одоо зорчигчтой яах вэ, иргэдээ яах вэ гэхээр зэрэг Монгол улсын иргэний агаарын тээврийн МИАТ компани зохион байгуулалттайгаар очиж зөвхөн өөрийнхөө иргэнийг авнаа. Нэгэсэндээ Солонгост байгаа, Токиод байгаа яаралтай авах шаардлагатай Монгол улсын иргэдийг улсын онцгой комисс танилцуулагдсны үндсэн дээр гадаад харилцааны яам, зам тээврийн хөгжлийн яам танилцуулга хийгээд энлүү бол өөрсдийн үндэсний агаарын тээвэрлэгч МИАТ компани чартер орч явна гэсэн үг. За мэдээлэл туслаа. Тэргүүн ээлжинд өндөр настан. Тэгээ тэргүүн ээлжинд өндөр настан, нялхнойтын хүүхдтэй хүмүүс, за эмчилгээнд явсан хүмүүс. За тэгээд хөгжлийн бэрхшээлтэй иргэд. За оюутан одоо жирэмсэн хүмүүс, ийм хүмүүсийг авна гэж яригцсан.
Тэгэхээр манай улсын хувьд стратегийн гол хүнс нь мах гурил өчигдрөөс эхлэн нөөцийн махыг нийслэлийн хэрэглэгчдэд хүргэж эхэлсэн. За манай улсын хувьд 6 дугаар сар хүртэл махны нөөц хангалттай бий. Улаанбаатарын хүн амын хаврын эргэцээнд зориулж 12.1 мянган тонн мах бэлтгэн нийлүүлнэ. Өөрөөр хэлбэл өнгөрсөн оноос махны нөөц 3 дахин нэмэгдэн гэдгийг их сурвалжууд хэлж байгаа юм. За нийслэлчүүд өдөрт 100 тонн мах хүнсэндээ хэрэглэдэг гэж бодоход 6 дугаар сар хүртэл бол махны асуудал үүсэхгүй. За хүнс хөдөө аж ахуй, хөнгөн үйлдвэрийн яамных илэрхийлж байна. За нийслэлчүүдэд 279 цэгээр нөөц юм ах бэлтгэн нийлүүлнэ. За мөн манай улсад гурилын 3 сарын нөөц бий. За өнгөрсөн онд манай улс ургах сураалтаар 246.4 мянган тонн улаан бодаа хураамсан. Өөрөөр хэлбэл энэ жилийн хэрэглээнийхээ 80% хангах гурил үйлдвэрлэх хэмжээний ургац авсан. За гурил стратегийн хүнс учраас хомсдол үүсгэж үнийн хөөрөгдөхгүй тулд хүнсний аюулгүй байдлын зөвлөлийн шийдвэрээр 60 мянган тонн улаан бодаа импортлохоор олж энэ ажил үргэлжилж байгаа юм. За мөн хүн амын хүнсний хангамжийг одоо тогтворжуулах аюулгүй нөөцийг бүрдүүлэх шаардлага үүссэн учраас хүнсний аюулгүй байдлын зөвлөлөл нэмэлтээр 100 мянган тонн хүнсний улаан бодаа импортлох шийдвэр гаргаад байгаа юм а. За ингээд үзэгч та бүхэндээ өргөжлүүлэн хүнс хөдөө аж ахуй, хөнгөн үйлдвэрийн сайдын тайлбарыг хүргэе. За би улсын нөхцөл байдлыг цочирдож, балмагдж, буруу алхам хийвэл зохиомол хүндрэл бэрхшээл үүсгэх эрсдэлтэй. Ялангуяа хүнсний өтөөгдхүүний хангамжийн асуудал дээр бол туйлын шуурхай бөгөөд үнэн зөв мэдээлэл хүргэж явах нь чухал байгаа юм аа. Өнөөдөр бол хүнсний дэлгүүр хоршоо сүлжээ, хүнсний захууд бол хаагдахгүй аа. Хэвийн ажилнаа. Тэр ч үүтэй хэл импортоор авах хүнсний тээвэрлэлт, орон нутгаас одоо зайлшгүй хийгдэх хүнсний тээвэрлэлтэй холбоотой бүх асуудлууд дээр бол ямар ч хориг саад гарахгүй аа. Сүү тээвэрлэхээс эхлээд энэ одоо графикийн дагуу хийгддэг энэ үйлчлэгээнүүд бол саадгүй хийгднэ. Өөрөөр хэлбэл зах зээлийн зээл дээрх одоо хүнсний бүтээгдэхүүний хангамжийг одоо тогтвортой байлгах чиглэлсэн алхмууд бол одоо графикийн дагуу саадгүй хийгднэ гэдгийг бас зориуд хэлдэя. Хүнсний бүтээгдэхүүний гинтийн их худалдан авалт хийх нь бол хангамжийн тогтвортой байдлыг алдагдуулах, улмаар зохиомол хомсдол үүсгэх, үн хөөрөгдөх ийм эрсдлийг араасаа дагуулдаг. Тийм учраас манай хэрэглэгчид ийм эрсдэл гарахгүй байх тал дээр онцгой анхаарах чая гэдгийг одоо бид бас зориуд одоо нийт хэрэглэгчтэй хандаж одоо хэлмээр байна. Засгийн газар хүнс хөдөө аж ахуй яам зах зээлд нийлүүлэгдэх ялангуяа стратегийн хүнс. Манай хүн амын хэл заньснаар 8 нэрийн гол нэр төрлийн бүтээгдэхүүний хүнсний хангамжийг тогтвортой байлгахыг чиглэсэн бүхий л арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. Хүнсний хангамжийн хувьд бол энэ одоо нэр төрлийн бүтээгдэхүүнээр бид нэр 3-аас 4 сарын одоо ийм нөөцийг л одоо бий болгож чадсан байгаа. Ерөн засгийн газар хүнс хөдөө аж ахуй яам бол ийм одоо амаргүй хүнд сорилт тулгарсан үед одоогийн энэ нөхцөлд бол 3-аас 4 сар өөрийнхөө дотоодын нөөцөөр хэрэглээгээ тогтвортой хангах нөхцөлийг бүрдүүлэхэд гол анхаарлаа хандуулан ажиллаж байна. Ер нь цаашдаа бол бид нар улирлын хэрэгцээг хангах хэмжээний хүнсний гол нэр төрлийн бүтээгдэхүүний нөөц бүрдүүлэх учиртай гэсэн одоо ийм бодлогыг тодорхойлоод ингээд шатраатай арга хэмжээнүүдийг авч байна. Өнөөдрийн бие усны нөхцөл байдлаас одоо шалтгаалаад хүнсийг бүх төвшөндөө хяналттай, зохицуулттай, хэмнэлттэй хэрэглэх горимж шилжих зайлшгүй шаардлага байна. Орон нутаг аймагт энэ ажлыг бүх шатны засаг даргын тамгын газар засаг дарга нар шууд хариуцсан зохион байгуулж байгаа гэдгийг бас энд зориуд хэлхийн зүйтэй байна. За өнөөгийн бие болсон энэ одоо амаргүй нөхцөл байдлын үед зохиомлоор хүндрэл бэрхшээл бий болгох, үн ханшийг хөөрөгдөх, ард иргэдийг бухимдуулсан альва үйлдэл гаргахгүй байхад бүх шатанда анхаарах хэрэгтэй байна. Хүнс хөдөө аж ахуй яам дээр 109 малчин лавлах гэдэг ийм одоо лавлах байнг ажиллаж байгаа. Энийнд бүх утаснаас хандхад бол үн төлбөргүй. Энэ одоо лавлахаар бид нэр дамжуулж хүнсний бүтээгдэхүүний хангамж, зохиомол хомсдол үүсгэж байгаа энэ мэдээллүүдийг хүлээж авна. Хуулийн дагуу одоо шуурхай шалгалт шийдвэрлэх ажлуудыг бас зохион байгуулна. Тийм учраас ард иргэд маань хүнснийхээ хангамжийг аль болохоор тогтвортой жигд байлгахад анхаарахыг та бүдээсээ бас хүсэж байна.
Тэгэхээр нийслэлийн онцгой комиссийн оролдооноор сэжигтэй тохиолдлоор бүртгэгдсэн иргэний зорчсон байрлсан газруудыг наривчлан тогтоож хавталт орсон иргэдийг илрүүлэн эрүүлэндийн хандлал судалгаа шинжилгээнд хамруулахыг хотын захирагч Амар Сайхан нийслэлийн цагдаагийн удирдах газар болон нийслэлийн эрүүлэндийн газарт үүрэг болгосон юм. Мөн энэ сарын 17-ны өдрийн хүртэл нийтийн тээврийн үйлчилгээнд гарах автобусны тоог 50% бууруулах чиглэлийг нийслэлийн нийтийн тээврийн газрын удирдлагуудад өглөө. Шаардлагатай тохиолдолд нийслэлийн нутагт одоо дискурт үйл ажиллагаа явуулж байгаа өргөн иргэлэний зах худалдааны төвүүдийн үйл ажиллагааны одоо энэ цагийг хязгаарлах арга хэмжээг авч ажиллахыг холбогдох албаныханд бас үүрэг болгосон байна. За энэ үеэр нийслэлийн онцгой комиссийн зарим гишүүнээс халдуураас үрдчлэн сэргийлгийн тулд олон хүнийг хамарсан хурал зөвлөгөөнийг онлайн хэлбэрээр хийж түргэн холболон хүргэлтийн үйлчилгээ эрхэлдэг иргэн аж ахуй нэгжийн үйл ажиллагааг түр одоо зогсоох арга хэмжээ авах саналыг гаргалаа. За гадаад харилцааны яамны төрийн нарийн бичгийн дарга даваа сүрэн за бүгд найрамдах Франц улсаас Монгол улсад суугаа элчин сайд Филипп Мерлинийг өнөөдөр хүлээн авч уулзсан байна. За Монгол улсад хөдөлмөр эрхлэгч Франц улсын иргэнээс COVID-19 шинэ коронавирусын халдварын сэжигтэй шинж тэмдгүүд илэрч шинжилгээний хариу эерэг гарсныг мэдээлж санал солилцсон байна. За Францын элчин сайд тус улсын иргэн коронавирусын халдвар авсан тухай мэдээлэл гарсантай холбоотойгоор олон нийтийн сүлжээгээр уг асуудалтай хамааралгүй иргэний зураг бүхий буруу ташаа мэдээлэл гарч байгааг эмзэглэж за тухайн иргэний аюулгүй байдал санаа зовж буйгаа илэрхийлж одоо зохих арга хэмжээ авахыг манай талаас хүссэн байна. За олон нийтийн анхаарлыг мэдээж бас шатхуунтай холбоотой асуудал татаж байгаа. За өнөөдөр улсын онцгой комиссийн шийдвэрээр бас шатхууны нөөц хангамж ямар байгаа талаар мэдээллийг улсрахаа хүнд үйлдвэрийн сайд Сумын Азар өгснэг одоо үргэлжлүүлэх үүрэг яа. Дэлхийн одоо хөрөнгийн биржтэр, хөрөнгийн заход төр ер нь одоо энэ сүүлийн ганц хоёр хоногт бол ер нь нэлээд уналтын одоо юм байдалтай бол одоо орч ирж байгаа. Ялангуяа Нью-Йоркийн хөрөнгийн бирж 2008 оноос хойш унаагүйгээр одоо уналтыг бас хийж байна. За Азийн одоо энэ заход, хөрөнгийн заход бол ер нь өсөлтийн өглөөний 6 цагаас эхлээд ерөөсө бүгдөө хасах одоо 6-аас одоо 6% хас 2.3%-аар одоо уналтуудаас орж ирж байна. Энэ бол ер нь зах унаа гэдэг чинь мөхөмний үн унжана гэсэн. Хоёр тэгвэл энэ шатхуунтай холбоотой асуудал дээр үнийн асуудлаар бол ер нь одоо ялангуяа зарим одоо мэрэгчлийн улсуудаас энэ үн буух асуудлыг шатгуу хангамжийн тогтвортой байх асуудлыг одоо бас асууж байна, тодруулж байгаа. Тэгээд бас мэдээлэл өгүүлнэс. За импортоор орж иж байгаа шатхууны одоо энэ бүтээгдэхүүний ханган нийлүүлэлтийн асуудал, хангамжийн асуудал бол хэвий явж байгаа. Одоо энэ зохиомол байдлаар ард иргэдийг одоо энэ нэг ийм одоо нөхцөл байдал үүссэн дээр нь одоо бухимдуулж дээрэс нь одоо энэ зохиомол худалдаа авалтыг одоо дэмжүүлж байгаа, торхирч байгаа ийм одоо хүшин зүйлүүд бас байна. Энэ хүмүүсүүд одоо цаглагийн ерөнхий газар болон тагнуулын ерөнхий газарт зохиосны мэдээллийг нөгөөд ингэж торхирч байгаа, ингэж нийгмийг бухимдуулж байгаа хүмүүсүүд бол бас хариуцлага тооцох ёстой. Одоо хэдүүлээ хариуцлагатай байх цаггүй бидэнд эхэлж байгаа. Ялангуяа энэ өвчин зовлон гэдэг бол хийсч ирдэг, хийж ирдэг ийм зүйл учраас энэ дээр Монголын ард түмэн, ялангуяа засгийн газар, бусад одоо төрийн бус байгууллагууд, нийт ард иргэд мөн сайн зохион байгуулалтанд орж хамтын хүчээр одоо энэ өвчин болон бусад одоо энэ хүндрэлүүдийг хамтдаа давж гарна гэж бодож байгаа. Тийм учраас энэ худал хуурмаг мэдээлэл бити автаач хоёр төв шатхуун хангамжийн нөөц хэвий явж байгаа. Дээрэс нь үнийн асуудал боом. Үн угаасаа одоо дэлхийн зах зээл дээр 36-аас 32 ам долларын одоо хэмжээнд Brent тосны үнэ буугаад ирсэн байгаа. Өнөөдөр 16 цаг 30 минутаас Ашхамлын газрын цэцлийн газрын газрын төс хариуцсан одоо дэд дараа гэрдэн хоёр бол одоо хэл мэдээллийнхэнд яг ямар үе шаттайгаар үн шатхууны үнийг болох уу, нөөцийн хэмжээг тоо мэдээллүүдэд та бүхэнд одоо хүргэж ингээ нийгмийн одоо энэ нэг бага зэрэг бухимдлыг хэвийн хэмжээнд нь одоо авчинаа. Тийм учраас энэ дээр бол одоо та хэд маань ялангуяа манай ард иргэд гэсэн энэ нэг буруу зүрх мэдээлэл нь бити хөтлөгдөж яваасаа гэдгийг хүсчээд анхаарал хашаа баярлалаа. За үзэгчдэд үргэлжлүүлэн хилийн чандад хамгийн их анхаарал татаж байгаа коронавирусын халдварын дархлалтай холбоотой мэдээлэл өргөхээр манай орчуулагч доктор Инх Хамглан студиэд ажиллаж байна. Тэгэхээр Инх Хамглан 3-р сарын 8 буюу энэ ням гарагт бол дэлхийн 99 орнд COVID-19 вирусын халдвар дархлаа гэсэн мэдээлэлсэн боловч өнөөдөр авсан мэдээллээр бараг 10 улсад одоо шинээр дархаж бүртгэгдсэн байна гэсэн ийм мэдээлэл. Тэгэхээр олон улсын түвшинд одоо халдварын дархлалтын нөхцөл байдал ямар байгаа вэ? Энэ чиглэлээр одоо үрдчлэн сэргийлэх хүн ардаа хамгаалахын тулд улс орнууд ямар одоо арга хэмжээ авч байгаа бол
Баярлалаа. Тэгэхээр шинэ төрлийн коронавирусын халдвар дэлхийн 110 гаруй орнд тархаад байна. Хамгийн сүүлийн байдлаар ба өнөөдрийн байдлаар хэлэхэд шинээр одоо 4 улсад энэ вирусын анхны тохиол бүртгэгдлээ. Одоогийн байдлаар дэлхийн хэмжээнд нийтдээ 114,000 гаруй хүн одоо энэ вирусын халдвар авсан нь тогтоогдсон бол 4027 хүн нас оржээ гэдэг мэдээлэл өгч байна. За харин эдгэрч эмнэлгээс гарсан хүний тооч мөн одоо нэмэгдэж 65,000-д хүрсэн байна. За энэ вирусын голомт гэж тооцогдож байсан бүгд нарт Хятад ард улс болоод Өмсөлөнгос улсад вирусын шин тохиол болон нас оролт тогтмол одоо буурсан үзүүлэлтүүдийг харуулж байна. Ялангуяа Хятад улсын хувьд тархалтын оргил үеийн өнгөрч одоо үндсэндээ бас буурах төлөв ажиглагдаж эхэлсэн бол зарим бусад одоо улсын хувьд бас тархалтын хурд огцмөссөн. За зарим одоо улсад оргил үе нь болж байна ч гэж бас одоо зарим одоо олон улсын хэвлэлүүд мэдээлж байна. Өнөөдрийн байдлаар бүгд нарт Солонгос улсад за бүгд нарт Хятад ард улсын тухайд бол шинээр 19 тохиол бүртгэгдсэн бол 17 хүн нас орсон. За энэ нь коронавирусын халдвар бүртгэгдсэн одоо цагаас хойш одоо бүх цаг үеийн хамгийн одоо доод үзүүлэлтүүдийг харуулж эхэллээ гэж бас Хятадын дотоодын хэвлэлүүд мэдээлж эхэллээ. За мөн түнчлэн өнөөдрөөс Хятадын дарга Ши Жинпин голомтод Ухаан хотод айлчилж Хубэй мужийн хэмжээнд одоо халдвараас урдчлан сэргийлэх хяналт тавих одоо үйл ажиллагаатай танилцаж ажилласан байна. За мөн энэ үеэр тэрээр бас халдварын голомтод ажиллаж байгаа эмнэлгийн ажилтнууд, цэргийн алба хаагчид болоод эмнэлэгт одоо эмчилүүлж байгаа өвчтнүүд, оршин суугчдаа уулзаж бас нөхцөл байдлаа танилцаж ажиллалаа. За түүний энэ альчлалыг тус улсад одоо коронавирус тархсан цагаас хойш голомтод бүсэд хийсэн одоо анхны альчлал болж байна гэж бас дотоодынхын хэвлэлүүд мэдээлж байна. За харин Өмсөлөнгос улсын хувьд шинээр 131 тохиол бүртгэгдэж нийтдээ 7513 хүн халдвар авч 55 хүн насорлоо. Харин эдгэрч эмнэлгээс гарсан хүний тооч бас мөн нэмэгдэж өнөөдрийн байдлаар 247-д хүрээд байна. За тус улсын эрх баригчид тархалтыг зогсоох урдчлан сэргийлэх болоод сэжигтэй тохиолдлуудад шинжилгээ хийх зэрэг одоо арга хэмжээ авсан нь тархалтын хэмжээ буурахад одоо хамгийн одоо том түлхэц өглөө гэж бас харж байна. Нөгөө талаараа мөн одоо иргэд халдвараас урдчлан сэргийлэх арга хэмжээг бас өндөр түвшинд авч хэрэгжүүлж засгийн газраас гаргасан шийдвэрүүдийг дагаж мөрдөж байна. За эдгээр хүчин зүйл нь тус улсад COVID-19 вирусын тархалт буурахад бас олчлон нөлөөллөө гэж орон нутгийн эрдлүүд нь мэдээлж байгаа. За дэлхийн улс орон бүр бас вирусын тархалтаас урьдчилан сэргийлэх, тархалтыг цааш нэмэгдүүлэхгүй байх чиглэлд онцгой анхаарч ажиллаж байна. Тухайлбал Японы засгийн газар бас өнөөдрийн хуралдаанаар онц байдал тогтоох тухай хуулийн төслийг хэлэлцэж батллаа. За одоо энэ төслийг маргааш болох парламентын доод болоод дээд танхимаар одоо хэлэлцэж одоо ингэж батлахаар төлөвлөж байна. За ингээд хуулийн төслийг одоо ирэх баасан гараг гэхэд одоо эцсийн байдлаар батлана гэж дотоодынх нь хэвлэлүүд мэдээлж байна. За хэрвээ одоо энэ хуулийн төслийг одоо батлсан нөхцөл за мөн одоо шаардлагатай гэж үзэх юм бол босын хэмжээнд бас онц байдал зарлахаар одоо ингэж төлөвлөж байна. Өнөөдрийн байдлаар тус улсад нийтдээ 1210 тохиолдол бүртгэгдэж 16 хүн нас орсон байна. За нийт одоо халдварын тохиолдлоос 696 нь Экохама бомтод бүртгэгдсэн гэдэг бас ийм мэдээллийг өгч байна. За үндсэндээ бол Хятадын эрдэмтдийн одоо судалгаас гарсан хамгийн сүүлийн судалгаа. За энэ бол COVID-19 вирус бол мутацид орох магадлалтай байна. За ийм учраас мутацид орох магадлалтай байгаа учраас одоо тэр чинэгэр вирусын эсрэг вакцин одоо гаргаж авахд бас олон сарын хугацаа шаардлагатай болж байна гэдэг мэдээллийг бас өгч байна. За баярлалаа их амглаа. Үзэгч та бүхэн өргөжлүүлэн ойрын өдрүүдийн цаг агаарын мэдээнд анхаарал хандуулна.
Үзэгчтэй шинэ төрлийн коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэхэд иргэн та бидний үүрэг оролцоо маш чухал байна. За тодруулах юм бол энгийнээр амны халдаа тогтмолзуулж гараа халуун бүлээн усаар тогтмол угааж амин дэмтэй хоол хүнс хэргэлэхийг эрүүл мэндийн байгууллага зөвлөж байгаа. Том тайлбар хөтөлбөр энэ үрээд өндөрлөж байна.